асуулсан. За. За энэ төр албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахаар манай Тэмүүлэн нарын 3 гишүүн өргөн барьсан байна. Яг өргөн барьсан зарчмын асуудал нь бол зөв асуудал байгаа. Улс төрийн албан тушаалд нь тодорхой хэмжээний шаардлага тавья гэдэг нь зөвөө. Гэхдээ миний одоо харж байгаагаар бол энэ төрийн албаны тухай хуульд биш. Засгийн газрын тухай хууль бол нутаг дэвсгэр нэгж хуульд орох хэрэгтэй юм аа. Өнөөдөр дөрвөн төрлийн төрийн алба байгаа. Улс төрийн, цахиргааны, тусгай, үйлчилгээний нэгж. Төрийн тусгай алба агч болон төрийн цахиргааны алба агч туй төрийн жинхэнэ алба агчтай харилцааг төрийн албаны хуулиар зохицуулж байгаа. А улс төрийн алба агчдын харилцааг хоёр хуулиар зохицуулж байгаа. Засгийн газрын гишүүдийн асуудлыг засгийн газрын хуулиар, орон нутгийн бүх шатны засаг нарын асуудлыг нутаг дэвсгэрийн нэгжийн хуулиар зохицуулж байгаа юм аа. Яг энэ хуулийг дагалдсан хуулийн дотор нутаг дэвсгэрийн нэгжийн хууль, засгийн газрын хууль хоёрыг бас дагаад өргөн барьсан байл лээ. За, тийм учраас бол уулын тэргээрэн зохицуулбал зөв юм байна юм. За, үйлчлэгний албан хаагчд бол өөрийнхөө хуулиар явдаг. Болсурд нь болсурлын хуулиараа, эрүүл мэндийн эрүүл мэндийнхээ хуулиар, соёл нь соёлын хуулиараа, халамж нь халамжийн хуулиараа явдаг ийм хуультай. За, яг нэгэнт одоо өргөн бариад, за тэгээд түүнийг нь одоо хилцүүлж байгаа учраас бол би энэ хуулийг бол санал хэлэхэд бол хилцэг хэсгийг нь дэмжих хэрэгтэй байхаа гэж бодчихэ. За харин тавьж байгаа шаардлаган дотор бол одоо шуудхан хэлгээ нэг шаардлага аммар ганцхан шаардлага байгаа. Бид энэ хуулинд янз бүрийн одоо асуулт тусахдгийг бол ойлгох хэрэгтэй. Одоо бол 3-4 шаардлага орон нутгийн хууль буюу нутгийн сүр нэгжийн хуулийн 4 шаардлага дөрвөлөө байгаа. Ажилсан жилийн шаардлага байгаа, яш шийдэгдэхийн шаардлага байгаа, үр дэлбэрийн шаардлага байгаа. Энийгээ л тавих ёстой. Түүнээс биш хуулинд байхгүй өөр янз бүрийн юм бол хуулиар тавьж болохгүй. Зүгээр харин би тэр 23-12, 23-13-тэй холбоотой хоёр заалтыг бол авч болох заалтууд байгаа юм. Төр албанд ажилсан жилийн шаардлага, салбарт ажилсан жилийн шаардлага хоёрыг бол авч болно. Өөр энэ дотор авахд бол бас хэцүү байгаа юм. Орон нутгийн дараа бол жишээлбэл сумын засаг даргаыг заавал суманда ажилсан байх шаардлага тавих гэж байна л да. Ингэж болохгүй. Гаднаас сайн хүмүүсийг бид нар оч ажиллах нөхцөлийг бүрдүүлэх чиглэлд нь анхаарах хэрэгтэй байна. Тийм учраас би санал хэлэхдээ төрийн албан тухай хууль нэмэлт өөрчлөлт орж байгаадоор хилцэх хэсгийг дэмжиж, за тэгээ харин 23 24-р зүйлтэй холбоотой юм. За улсын хурлд одоо төрийн байгуулалтын байнгын хороонд дараа ахлуулсан ажлын хэсэг ажиллаж байгаа нь сахилах хэрэгцлэхийн тухай хууль гэж. А энэ хуулинд орчмоор ганцхан заалтууд бас байгаа. Тийм учраас хилцэх хэсгийг дэмжиж, тэгээд бусад одоо хуулиудтай одоо нэгтгэж авч үзээд ингэж явах хэрэгтэй. Улс төрийн албан тушаалтны шаардлага 50% бас болоод асуудал үүсэж байгаа ганц нэг юм бол гараад байгаа юм. Тийм учраас би энийг хаах үүднээс одоо өргөн барьсан хуйлаа гэж ингэж одоо бодож байгаа юм. Засгийн газар энд огт санал өгөөгүй юм аа. Засгийн газар сандыг ягаад авахгүй юм гэдэг асуултыг л би асуух гэж байгаа юм. Өөр бол асуулт байхгүй санал хэлчихэж байгаа. За тэмүүлэн ганц зургийн тэмүүлэг шүү. За тогтсон даргаа асуултанд хариулъя. Тэгэхээр саяын төрийн албан тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулж байгаа хуулийн төстэй холбогдуулж засгийн газарт санал авахар албан бичгээ хүргүүлсэн. За хуулийн хугацаанд багтаж болов ирээгүй. Ингээд 2021 оны 5 сарын 24-ний өдөр буюу хууль өргөн барьсны дараа бол засгийн газрын санал хуралдаанаар хэлцэгдээд одоо засгийн газрын тэмдэглэлээр санал нь бол за ирсэн. За бидний хувьд бас хуулийн төслийг санаачлахтаа төрийн албаны зөвлөлдөөр төрийн албаны зөвлөлийн одоо гишүүдтэй бас хилцүүлгийг хийж за эргээд албан бичгээр бас ингээд тодорхой саналыг бол авсан. За энэ үндсэндээр одоо бас эдгээр одоо шалгуур шаардлагуудыг бас нийцүүлж босруулсан гэж бол та бүхэн бас ойлгож байна. За тэгэхээр энэ хуулийн өрөөнд орж иж байгаа энэ одоо өөрчлөлтийн асуудал маань бол зөвхөн төрийн албаны тухай хуулийн дээр орж иж байгаа биш. За мөн дээрээс нь одоо дагалт хуулиуд буюу улс төрийн нам, за Монгол улсын засгийн нэгжийн тухай хууль, за мөн одоо засгийн газрын тухай хууль, за Монгол улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хууль гэдгийг эдгээр хуулиудаар бол одоо өөрчлөлтүүд бол орж байгаа. За бидний хувьд энэ ер нь нийтлэгээр бүх төрлийн албагч нар дээр тавигддаг нийтлэг нэг хэдэн шаардлагууд байдаг. Энэ төрлийн албан тухай хууль заасан 22-1, 22-2-оос ингээд цаашгаа 22-1-5 хүртэл. За энэ маань юу гэдгийгээр 22-1 дээр нь бол Монгол улсын иргэн байх. За дээд боловсролтой байх. За авилгал болон гэмт хэрэгт одоо холбогдож байгаагүй байх. За мөн одоо адаглаад Монгол хэлний шаардлагыг хүртэл тавьдаг. Ирүүлэндийн шаардлагыг хүртэл тавьдаг. 22-1-5-аар.
Тэгэхээр эдгээр шаардлагууд бол өнөөдрийг хүртэлх энэ улс төрийн албан тушаалтнууд боيو. Энэ одоо нийтдээ 3600-аар сонгогддог томилогддог албан тушаалтнуудаар бол үйлчлж байгаагүй. Тэгэхээр бидний хувьд энэ нийтлэг энэ бүх шаардлагыг ямар ч вэ өнөөдөр бүх энэ томилогддог албан тушаалтнуудаар бол 50. Дээрээс нь нэмж болвол ёс зүйн энэ хэм хэмжээтэй холбоотой асуудлыг хуулийн дээр нэмж тусгая. Засгийн газрын тогтоол болоод бусад байгууллагын журмын хүрээнд зохицуулагдж байгаа энэ асуудлуудыг ч гэсэн бид нар цаашид Монгол төрийн ёс зүйн хэм хэмжээг дээшлүүлэхүүдээс бол оролцох ёстой гэж бол тавьж байгаа. Тэгэхээр ингэж байж бид нар цаашдаа магадгүй одоо энэ Монголын төр сүүлийн 30 гаруй жилийн устны албан тушаалтнууд дээр ямар нэг хуулиараа шалгуур шаардлагагүйгээр явж ирсэн асуудал дээр бол бас нэг цэг тавьж эргээд энэ Монгол төрийн босхойг өндөр байлгах энэ хүчтэй байлгах асуудлыг өөрчлөлтийг бол суурнаас нь хундаамнаас нь бол бас эхэлж байгаа гэж бол та бүхэн бас ойлгож байна.